Энэ л өдрийг би хүлээсэн. Шуналтай чоныг явуулахыг хүлээсэн. Энэ чид бол миний аврал билээ. Наашаа цуглаад миний хамгаалтанд ороорой бид. Энэ Everfree-гийн төлөө тэмцэнэ. Зүрлэг сайхан байгалийн гоо үзэсгэлэн та нар харцгаа. Sweet-тэй юм бишээ таснаас байх хэрэггүй. Яг энэ дөргөст хананы дотор та нарыг би хамгаалнаа. Everfree-гийн төлөө үр мөнх байна. Эргэлзээгүй бидний эзэмшил нутаг энэ зуслангаа гинжээр цоожлон хэдэн үе дамжин хамгаалах болно. Хэн ч бидэнд хэзээ ч саад хийж чадахгүй бид. Энэ Everfree-гийн төлөө тэмцэнэ. Би зөвхөн та нарын төлөө дийдэг. Битгий үүнээсэй байгаль бидний найз. Бидний хүрээлэх байгалийн гоо үзэсгэлэн хайртай том цэцэгсийг хамгаалах гэж бид ирсэн. Хүрээд ирэх хүчээ үзэцгээе. Хэлэх үг минь та нарт баяртай биш. Энэ зуслан хэдэн зууныг дамжих болно. Эндээс эхлээд үеийн үед үлдэх болно.